Авилга албан тушаалын хэрэгээр ял эдэлж байгаа болон шалгагдж байсан 160 орчим хүн өршөөлт хамрагдахааргүй болж байгаамаа. За өршөөлийн үйлд тавьсан ерөнхийлөгчийн хоргийг ардчилсан намын нэр бүхий 10 гишүүнээс бусд нь хүлээж авахгүй гэцгээж байсан бол сөрөг хүчин шийдвэрээ гаргаж хоргийг хүлээж авахар болсныг дуулсан тэд шийдвэрээ инхүү өөрчиллөө. Хоргийн асуудлыг хүлээж авах асуудлаар бол ардчилсан намын гишүүд нэлээд нухацтай ярилцаад хоргийг хүлээж авах нь зүйтэй гэж ингэж үзлээ. Хоргийг хилцэх явцад одоо хуульд өөрчлөлт оруулах асуудлаар бол тухайн үрд нь одоо бүлгийн байр суурийг илэрхийлж хэлцэж бүлгээрээ ярилцаж явъя гэж ингэж тогтсон. Ийм л мэдээллийг та бүхэнд өгье. Хоргийг хүлээгээд авах зүйтэй гэж бүлгийн шийдвэр гаргалаа. Мэдээж хэрэг маргааш хуулчин байнгын оролтонд эндээс шийдвэр гарах бах ардын намын бүлгийг хүлээж авах гэсэн байгаа. Тэгээд хүлээгээд авсны дараа бол тэгийн тухай хуулийн дагуу хуульд өөрчлөлт оруулах явнаа. Энэ байдлаараа өршөөлийн үйл тавьсан ерөнхийлөгчийн хоргийг гишүүд олонхороо хүлээж авна. Харин авсныхаа дараа цаан захнуудыг өршөөх ямар нэг хувилбар дахиад гаргаад ирчихгүй гэх болгоомжлол бие даагчдад байна. 1.5 тэрбум долларын бондоос идсэн хулгайгаа дарах гэж энэ ардсан намынхан улаарж байгаа. Оюу толгойн тэр луураас идсэн тэр хулгай байж болох зүйлүүдээ дарах гэж эднээс ерөөс улаарж байгаа. Хамгийн гол нь авилгал авсан албан тушаалын гэмт хэрэгтнүүдээ л зогсоочих. Тэр анх удаа гэмт хэрэг хийсэн санамсар болгоомжгүйгээд энэ бол тэр хуулийнхны асуудал байна. Энэ дээр бол одоо бид тэр хуулийн мэргэжлийн байр суурьуудыг бол хүндэтгэж байгаа. Ганцхан мөнгө угаах тэр авилгал авсан албан тушаалын гэмт хэрэгтнүүд улс төрчид ард түмнийхээ карманаас хулгай хийснээс болж хүмүүс гадаа булаалт дээр нь бий болгож байгаа юм шүү дээ. Та бүхэн харах юм бол тэр эдийн засгийн тод байдлын хууль дээр байж байгаа. Ямар нэг хэлбэрээр бүртгэгчл юм бол тэрийг асуухгүй. Гэмт хэргийн баримт болохгүй. Эрэггүй хэрэг үүсэхгүй гэдэг ийм хууль гарчаад байгаа шүү дээ бас. Тэгэхээр энийг уг нь давхар ярьсан бол бид нар бас яг энэ төрийн одоо албан тушаал эрх мэдлээ ашиглаж хууль бусаар болсон орлогоо хуулийн дагуу болгож байгаа энэ үйл ажиллагаа бүрэн таслан зогсоож чадах хэрэгтэй байсан боловч энэ нь үлдчихэж байгаа. Энийг бид ярих болно. 11 гишүүнтэй шударга сэвслийн бүлгээс бусад улс төрийн намууд өршөөлийн хуульд тавьсан хоргийг инхүү хүлээж авахар болж байна. За гэхдээ авсныхаа дараа орох засварт ямар өөрчлөлт багтах нь анхаарал татаж байгаамаа. Баццэг Амарсанаа нар мэдээллээ.